Тамхид энэ хүний ирээлмэндэд хортой гэдэг нь дараах тоо баримтаар батлагдсан. За жил бүр тамхинаас олж 5 сая хүн нас ордог. Бүр 3 секунд дутанд нэг хүн нас орж байгаа нь төгшөөр зарласан юм а. Энэ үзэгдэл манайх шиг хөгжиж байгаа орнуудад илүү нөлөөлсөр иржээ. Тиймээс тамхины замбраагуу задгаа хэрэглэх хөнгөхийн тулд тамхины хяналтын хуулийг Монгол улс 2013 онд баталсан юм а. Тэгвэл энэ хууль батлагдсанаар ямар өөрчлөлт, ямар сөрөг үр дагаврууд бий болж байгааг одоо харцгаая. Тамхины хууль батлагдсанаар бий болсон эерэг өөрчлөлтүүд. Хүний чөлөө цагаа зөв боловсрон өнгөрүүлэх зүй ёсны нэг газар бол түргэн хоолны газар, кафе, бар, караоке, цэнгэний газрууд юм. Өмнө нь манарсан утаан дунд иргэд суудаг байсан бол одоо эдгээр газрууд эрүүлжүүлэгдчихэ. Ерөнхий боловсролын сургуулийн хүүхдүүд хүссэн газраасаа ширхэгээр тамхи худалдан авдаг байсан. Энэ хэрээрээ тамхитлт ихсдэг байсан. Харин одоо 500 метрийн дотор тамхи худалдаалахгүй ширхэгээр зарахыг хориглосон. Аж ахуй нэгж байгууллагын тамхи татдаг ажилчид бусадтай нөлөөлж байгууллагын 0 коридорт тамхи татдаг байсан цаг саяхан харин хууль батлагдсанаар байгууллагын дотоод орчин сайжирсан юм а. Автобусны буудлын дээр 10 хүн дутмын 5 нь тамхи татаж зогсохоос гадна буудлын ойр орчим тамхины ишээр хучигддаг байсан цаг саяхан харин тамхины хууль батлагдсанаар энэ асуудал зэгцлэгдэж дам тамхиталт буурсан гэж хэлж болно. Энэ мэт өөрчлөлтүүд тамхины хууль батлагдсанаар иргэдийн амьдралд шууд нөлөөлж эхэлсэн юм а. Харин тамхины хууль батлагдсанаар гарч байгаа сөрөг үр дагавруудыг одоо хургий. Тамхи татдаг иргэдэд зориулсан тамхи татах цэгийг тодорхойлж зааж өгөөгүй. Хоригдсон цэгт тамхи татах иргэд олширч 50,000 төгрөгийн торгул хэрэгжихээ болсон. За мөн тамхины борлуулалтын хяналт хийгдэхгүй байна. Энэ хэрээрээ хууланд заасан зарим зүйл залтууд хэрэгжихгүй сул үлбэр хууль батлагдсан нь харагдаж байна. Тамхи татах цэг барьсан ч хин хаанаас бариулсан нь тодорхойгүй мөн тамхи татах цэгийнх нь хаалга өнөөдрийн хүртэл цоочтой байсаар байна. Харин хууланд заасан хэрэгжих ёстой нэг залт бол зөвшөөрөгдсөн цэгээс буцаж үйлчлэхний газар тамхи худалдахгүй байх тухай асуудал юм. Гэвч өнөөдрийн байдлаар зөвшөөрөгдөөгүй цэгээс ч тамхи худалдаалах асуудал буурахгүй байна. Дээрх сөрөг байдлыг харуул Монголын хууль 3 хоног гэдгийн үлгэр болох нь ямартай ч тамхи татах цэгийг тодорхой болгох хуулийн зарим зохицуултын хяналтыг чангадахыг иргэд хүсжээ.